За, hi guys, welcome. Өнөөдөр би нөхөртэйгээ хамт unboxing хийх чинь. Тэр нь бол Япон чихэрнүүд. Hi. Манай охин бас хамт оръё гэнэ. За. Тэгээд энэ нь би нэг захиалгахдаа ингээд юу байсан байхгүй юу? Уг нь аймар хөөрхөн box т байсан байхгүй юу? Тийм Sakura box гээд тэгсэн чинь ийм юм ирсэн. Би тийм гоё box тойгоо ирэх юм болоо гэж бодсон чинь үгүй юм байна. Энэ тэгээ Японы зөвхөн Японы чихэрнүүд байгаа. Тэгээд би бол Япон чихэр мэхэр идэж үзэж байгаагүй. Тэгэхээр энэ одоо анх удаа чи идчихсэн үү? Би тэгээ анх удаа идэх. За, эхэлцгээе. Шууд идчихье. Ваа. Дотроо 30 ширхэг чихэрнүүд байгаа. Үе энэ ийм биш тэр. Юу гэж бэ? Оо. За, энээс эхлэе. Энэ яг бүх юм японоор бичсэн болохоор би яг юу юм мэдэхгүй байна. Арай 400 кроноор авсан юм уу? Тэгсэн. How dare you? Уг нь ийм байхгүй юу? Баяр. Би зургийг тавьчих дараа нь жоохон юу нь байхгүй болохоор жоохон тэнэг юм. Тэгвэл дотроо 30 ширхэгтэй л гэсэн байна. Өөр юм байхгүй. Ямар ямар чихэр юм мэдэхгүй юм байна. Аа. Мм, оо ямар гоё үнэртэй. Чи хоол юм биш үү? Чипс. Чипс юм байна. За, хийлээд нэ. Оо. Мм. Ямар гоё юм бэ те? Дүү чипс юм байна. Энэ ямар гоё юм бэ? Адилхан гэсэн юм байна. Тэ? Үгүй, энэ өөр зурагтай байх хэвээр. Энэ өөр амттай байж магадгүй. Чи нэг задал. Халуун хоол юм уу? Мм, гоё. Би халуун ногоотой чипсэнд дуртай. Энэ болохоор юм юм. Зураг нь онгойлгохоор юм. Яда. Мм, гоё юм байна. Тийм байна. Жоохон халуун ногоотой байна. Мм. Мм. Гоё. Мм. Загастай. Тийм биш. Би загасанд дургүй. Энэ таалагдсан. Гоё юм. Энийг би л идэх юм уу? Энийг би бол энийг 10-аас 11 өгнө. За мөн. За чи. Өндөн. Би 10-аас 11. Ха. Аа гоё. Би энийг 10-аас 1-ийг өгнө. Аа чи загасанд дургүй болохоор хийж байгаа. Манай охин энэ уруулан дээр юм байна аа. Авта. Манай охин нэг нас хүрсэн байгаа болохоор одоо жоохон чихэртэй юм идэж болно. За, дараачих нь юм. Дан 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 дан. Оо. Дотроо ийм амттай. Ялгаагүй л. Үгүй, өөр агаад энэ өөр өөр амттай юм байна. Бидний иддэг маш юм байна. Энэ бас загастай. Э. Мм. Оо, бүр гоё загастай юм шүү дээ. Японы үчи арай бүгд загастай шүү дээ. Чи ямар зоригтой юм бэ? Харин тийм ээ. Загасандаа бол аймар дургүй. Ялангуяа загастай чипс мипсэнд. Ох. Чи юм уу? Гоё юм. Юу энэ бүр дахиад гурван ширхэг юм. Ямар юм бэ? Надад л болио. Энэ загастай бол яах вэ? Одоо чихэр идье арай. Окей. За, нүдээ амж байгаа. Аа. Оо. Дахиад нэг чипс. За, чипсээ дуусгачих арай за. Арайхан харшилтай юм байх үү. Бараг бүгдээрээ лили дөх юм юм байна. Кури тийм. Тийм байна. Күритэй юм байна. Ямар гоё юм бэ? Күритэй чипс. Мм. Би күринд дургүй. Нээрээ юунд дуртай юм бэ? Би юу? Шоколад. Торт. Аа, манай аймар чипстэй тийм. За дараагийнх нь юм. Нөгөө юу гэдэг штэ, нөгөө Монголын ийм байдаг штэ тий. Ийм юм. Наа чинь гаа шиг л харагдав. Биш, нөгөө ийм юунд байдаг штэ. Юмнууд. Тэгээ цаасан хайрцаг нь ийм цаасан. Харин ийм энд байдаг л юм. Александр штэ. За маа. За баярлалаа. Cheers. Ямар өмхий үнэ шүү дээ харин. Би үнэр л шууд амлаа. Амттай ч юм шиг. Амтгүй ч юм шиг. Энэ юу юм бэ? Нөгөө ийм чихрнүүдийг чи хүзүүндээ зүүчдэг, гарандаа зүүчдэг. Тэр. Тэр тийм үү, арай тийм юм байна. Арай өөр амттай. Оо, ямар аймар чихэр юм бэ? Аман дотор нөгөө Магадгүй. Би ийм чихрэнд аймар дуртай гэсэн жоохон байхдаа. Мөн чинь дотроо оо ийм юм байна. Оо, ямар гоё яриа. Хийц юм уу? Хоёр хүн. Жоох нэг юм аа. Арай сонсож байна. Кока-кола амтагдаж байна. Гоё юм байна. Энэ ч гоё. Аа, арай л их чихэр. Би энэ чихрийг аймар жоохон байна гэж бодож байсан байхгүй юу? Тэгсэн чинь үгүй, хангалттай юм байна. Энэ мочито гэнэ. Одоо жижигхэн мочи л юм байна тий. Яг мочи шүү дээ. Гоё юм байна. Ямар гоё. Зөөлхөө. Cheers. Ямар. Гоё зөөлөн. Not bad, but not good. Тэр бүгдийг нь идвэл гоё шүү дээ. А тийм. Бүгдийг холиод идэхээр гоё. Энэ бол шоколадтай харагдаж байна. Yes. Юу шиг харагдаад байгаа? Honey bus. Honey bus ингэж юм байна. Мэдэхгүй. Чиний бас. Төвөгийн бас нэг юм хүү байдаг. Чи харсан юу? Би харсан. Хүү яриа зодолчлаа штэ. Мм. Ямар гоё юм бэ? Гоё юм. Энэ юутай төстэй юм бэ? Кекс, шведийн кекс гэдэг нэг печень байдаг. Печень шоколад. Тэрнтэй төстэй юм байна. Тэгэхээр энэ бүр илүү гоё. Дараагийнх нь нэг ийм хөөрхөн эмтэй төстэй. Жан. Жан. Яг тэ. Жоохон сонин амттай юм. Гэхдээ яг гайгүй. Харин нүдэн жоо тааж тоолох уу? Японы тэр байна. Аа. За. Я бас жан юм. Бүх юм жан юм. Ямар гоё юм. Энэ юу? Тэр нөгөө юутай Рис пуф гээд бас нэг швед. Тэгснэ. Шоколадтай байдаг шүү дээ, тэ. Шоколадны оронд нь юу гүзээлзгэнэ амт хэрчэж байна. Гоё юм байна. Аль оноогоо хөмөрсөн шин. Би нэг 5-аас. За 6. Аа, 10-аас 6 өглөө. Ой, маань ч их адилхан наа чинь нэг автар явчих. Next. Пандура. Энэ юу нөө? Пандуру. Пан Доро. Пандоро. Пандоро. Хөөрхий панда чи халаач. Амар гоё үнэрттэй наа чи том байна. Амар гоё юм байна. Нөө юуны бичээд төстэй. Орос бичээн байдаг шүү дээ, тий. Тэрнтэй амар төстэй. Оросын юм. Гоё амттай. За, дараачих нь одоо оноонуудаа өгөөд явж явах юм уу яах юм? Оноо өгөх хэрэгтэй. Тэгээ гоё гэсэн юугаа л milk candy гэнэ. Сүүтэй чихэр. Амар гоё юм бэ. Чам маа яасан. Одоо сүүлдээ харин юу ч амтлахаа боллоо. Гоё юм байна. Амар чихэрлэг биш ээ. Тэр нь бол амар таалагдж байна. Мм. Юу шүү юм. За бүх юм харьцуулахаа болио. Харин хүмүүс ингэдэж шүү дээ. Бүгдийг нь иддэг юм билээ. Жаал ингээл. Харин тэг үнэхээр идэв шүү дээ. Okay. Дараачих нь Kit Kat. Вау. Оо, энийг өстой амсаж байгаа юм тий. Харж байгаа юм. Швед чихрүүд нь дандаа юм тийм жоохон уйтгартай тий сонголт байх нэг их байдаггүй юм шиг санагддаг. Энийг юу гэдэг лээ? Крем юу лээ? Крем юу гэдэг лээ? Strawberry cake юм шүү. Крем брүлээ. Яа, идсэн юм яг. За маань. Одоо болоо миний би. Вау. Амар гоё үнэртэж байна. Гоё юм байна тий. Жирийн Kit Kat-аас бодвол гоё амттай байна. За, дараачих нь Минттэй юм. Wasabi nori гэнэ үү? Оо, за миний. Би нөө wasabi гэсэн. Wasabi-тэй. Загас үнэртэй тах юм. Нөө, наа чи норитой юу? Нори чинь юу шүү дээ? Seaweed шүү дээ. Аа тийм шүү дээ. Хуваагдах юм. Харин хуваагдах. Оо. Оо. Амар том аманд байцж. Чи бүр шууд амар wasabi авш. Амар. Тийм ээ. Оо, би толгоомоос гарсан. Game over. Аа. Энд 0 оноо. Энэ идэж чадахгүй маа. Too much. Оо. Гэхдээ надад би бүр ийм болцсон хөөрсөн юм шүү дээ. Юу юм? Япон уншиж чадахгүй болохоор амар мэдэхгүй л. Миний ярьж чинь аним үздэг уншдаг. Хэдэн үг л мэднэ. Юу вэ, ямар хөөрхөн юм бэ? Тэгвэл ийм жижиг юм бэ? Аа. Мм. Мм, дажгүй байна. Чипс шиг л амт. Аа, наа чи ма чипс юм дөө. Юутай чипс юм бэ? Харин. Халуун орсон. Яагаад вэ? Оо, үнэрийн. Жоох өмхий юу? Жоох. Дэлхий онгоцтой юм шиг. Хүрий тийм биш үү? Тийм ээ. Куритай. Юу вэ? Япончууд курийн дуртай юм уу? Би хон күри байдаг шүү дээ. Тийм. Надад таалагдахгүй. Not bad. Юу вэ? Юу вэ? Not good. Юу вэ? Юу вэ гэнэ? Надаа гэнэ. The next. Надаа. Надаа. На home pie гэнэ үү? Wow, that's my favorite юм байна. Mini pie. Pie, pie, pie. You like pie? I like pie. Оо ямар энэ. I like pie. Арай охин охин. Энийг хараач. Энийг яах юм бэ? Маа. Вау. Энэ мэддэг бичээ юм. Зүгээр бичээ юм байна. За дараагийнх нь энэ бол куки юм байна. Тэгвэл юу юм бэ? Шоколадтай куки. За энэ юу вэ? Lollipop. Ла ли ла ли ла. Lollipop. Э ямар хөөрхөн юм бэ? Ээ ямар инээдтэй юм бэ? Анх удаа ийм модон чихэр харж байна. Модон чихэр шиг л амтагдаж байна. За дараагийнх нь Энэ охин а энэ юу га гэнэ. ачаасаа хөөрхөн. Энд. Оо ямар хөөрхөн юм бэ? Ийм юм байна. Ийм жижигхэн. За наа. Үглэж шууд үглэн. Оо ямар сэлээ юм бэ? Оо. Ямар гоё юм. Мандаринтай чихэр. Яасан бэ? Мм, намдаа тайлбар. Тийм шууд шүк гэж тайлбар. Швед чихэр, тэгээд Монгол чихэр, ингээд Япон чихэр шал өөр юм а тий. Өөр. Шал өөр юм. Ийм. За энэ юу вэ? Ирис. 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 Нэг ирис идэх юм. Эргүүлэх. Бам. Карамель. Зөөлхөн тий. Одоо ингээд шведийн карамель бол аймар хатуу байд юм аа. Энэ илүү гоё зөөлхөн байна. Тэ? Бүх юм шиг бараг. Үнэр нь шууд шүл хожиж. Аймар гоё юмтай. Алим. Чи яг амтгүй юм биш үү? Амттай. Алим амттай. Бох юм шүү. Бох. Тэр бокс шүү. Энэс мөдөг. За дараагийнх нь энэ манай охины шүлсэн. Угааж болохгүй юм байна. Энэ хатуу болохоор. Тий хэл чинь оомлсон юм шиг. Тийм шүү. Мм. Ананас. Ананас амтагдаж байна. Харуус ананас. Энэ дахиад нэг мочи. Мочи. Мочи жужи. У. Чүм ба зү маршмеллоу юм биш үү? Тийм маршмеллоу гүнж. Энэ одоо яаж задлах вэ? Оо. Чиний задлаад өг арай. Дийлгээ задлах. Энэ охин яаж задалсан? Аавдаа заагаад өгдөг? Тий аавдаа заагаад өгөө. Тий онгойлгоод. За дахиад нэг юм байна. Байна. М? Дуусаагүй. За илүү аав нь онгойлгож үзье. Тий? Аавнаас онгойлгож чаддаггүй. Мм. Жоох сонин хүүхдээ гарсан. Зүгээр л хатуу чихэр. Зүгээр чихэр. За одоо эдэн сая задалж гин юмсан. Энд чи ямар кукстэй вэ? Японд бас аймар алдартай шүү дээ. Мэдэх үү? Хэн билээ? Мм, надаа гэнэ. Наа чинь чили тарагдчих дараа. Оо. Энэ А танд юм. Тийм ээ. Энэ гоё юм байна бас энэ. Миний охинд үг гэж. Энэ паприка чип шиг амтагдаж. За яхан, за яхан. Надаа гэж. За сайхан заваарч өгч байна. Манай энэ чи зүгээр дэлбэрсэн байна. За ингээд болчлоо. Шведийн чихэр биднээс одоо энэ чи идэж байгаа чихэр тэгээд Японы чихэр шал өөр юм байна. Амт мамт нь. Яг жоохон төстэй байна л даа тий. Гэхдээ ингээд байхгүй юмнууд ингээд анх удаа ингээд амт үзэлж байгаа юмнууд бол зөндөө байсан. Чамд ямар санагдсан байна? Надад бол гоё байна. Надад бол Надад ч таалагдсан. Ер нь бол таалагдчих. Аа тий, curry тэгээд юутай. Байж би наталаа. Үй, үй бүр шиг. Ой ой. Баярлалаа. <laughs> Надаа юу загастай тэг curry-тэй тэр бол таалагдаагүй. Би загасан дургүй, curry-н дургүй. Чи васабин дургүй. Аа тэгээ васабин дургүй. Бусууд нь бол гоё дажгүй амтагдсан. Тэ. Одоо тэр л юм. Бусдууд нь бүгд гоё. А тэр бас халуун ногоотой чипс аймар гоё таалагдсан. Гоё амтагдсан. Өөр юу хэлэх юм? Өөр юу ах вэ те? Тэгэл нам тайван дөө. Таны бичлэгэнд орсондоо бид хоёр баяртай байна. За ингээд дуусчлаа. Энэ бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгэн дээр уулзцаая. Bye bye. Bye bye. Bye bye. <laughs>